Улсын сар тахалтай тэмцэхэд дэмжлэг үзүүлэх чиглэлээр Монгол Улсын Засгийн Газар Дэлхийн Банктай 26.9 сая амрикийн долларын хөнгөлтэй зээлийн гэрээ байгууллаа. Энэ санхүүжилтээр манай улсын эрүүл мэндийн салбарт нэн шаардлагатай тоног төхөөрөмж багаж хэрэгслүүдийг нийлүүлэх юм байна. Төслийн хүрээнд нийслэлийн хан уул дүүрэгт байрлах 300 ортой төрх эмнэлэг, анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн дэргэдэх сургалтын эмнэлэг, улсын 3 дугаар төв эмнэлэгт тоног төхөөрөмж нийлүүлнэ. Мөн нийслэлийн 9 дүүргийн нэгдсэн эмнэлэг, орон нутаг дахь нэгдсэн эмнэлгүүдгээд нийтдээ 1000 орчим нэр төрлийн 11500 гаруй тоног төхөөрөмж нийлүүлэх юм а. Хаан ямар асуудлыг яаж шийдэх вэ, юу хэрэгтэй вэ гэдгийг бол манай эрүүл мэндийн яамныхан маш тодорхой дэлгэрэнгүйгээр гаргаж өгсөн нарийнч төлөвлөгөөтэй байсан. За үүн дээр одоо манай Дэлхийн банк, Азийн хөгжлийн банкны одоо олон байгууллагууд одоо хамтарч ажиллаж тодорхойж санхүүжилтийн шийдэж өгөх ийм ажлыг үе шаттайгаар одоо эхлүүлж байгаа. Тэгээ энэ төсөл бол богдохон хугацаанд хэрэгжих учиртай үр дүнгээ одоо Монголд өгчийн коронавирусын халдварыг одоо хамгаалах, за ороод ирлээ гэхэд одоо эмчлэх, за урдчилсан сэргийлэх, одоо оншлох энэ бүгд дээр бол одоо үнэтэй хувийн нэмрээ оруулж явна гэж одоо бодож байна. Дэлхийн банкны зүгээс COVID-19 үед улс орнуудад дэмжлэг үзүүлэх зорилгоор нийт 14 тэрбум долларын санхүүжилтийг баталсан. Монгол улсын хувьд захирлуудын зөвлөлөөс төсөлд батлуулсан анхны орнуудын нэг болж байна. Энэхүү төсөл нь Монгол улсын эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлдэг байгууллагуудад нэн шаардлагатай багаж хэрэгсэл, оншлуур, бусад тоног төхөөрөмжүүдийг худалдан авч санхүүжүүлэхэд чиглэгдсэн байгаа. Тийм учраас энэ төсөл Монгол улсад чухал ач холбогдолтой өгөөчтэй төсөл гэж харж байна. Зээлийн санхүүжилт Дэлхийн банкны хоёр өөр байгууллагаас олгогдно. Олон улсын хөгжлийн ассоциациас 13.1 сая ам доллар, олон улсын сэргээн босголт хөгжлийн банкнаас үлдсэн 13.3 сая ам долларын зээлийг олох юм а. Дээрх зээлүүд нь 30 жилийн хугацаатай, эхний 5 жилд нь үндсэн төлбөрөөс чөлөөлөх нөхцөлтэй юм байна. Өнөөдөр улсын онцгой хэм суралдаж энэ хаврын зэрэг татлагыг